my god. Guys, нарцгах уу? Let's go. 43520 diamond байна guys. Хожиж чадах юм бол авна. Унгаач бол бүр шоглоно гэдэг авчи хожичих эсэ. Хожихгүй бол за тэгэл үйлээ да, үйлээ. За 5 даралт нь болохоор 225 diamond байдгийн байна. Хамгийн сүүлд хоцсон хүн 5 сарын 9-нд гэхээр өнөөдөр ерөөсөй хоцсон хүн байхгүй байгаа юм байна guys. За тэг өнөөдөр бид нар хожих болно. Yeah. Let's go. Анх удаага ийм ивэнтэндэ дарах гэж байна. Бум. За ихний даралт маралтаас унаж гэдэг хэцүү л дээ. 15,000 даймдаас ерөөхдөө дарж эхэлж байгаа. За байдгүй. Дараагийнх. Байдгүй. За ихний дайм дарагдаад яваа дууссан. 1 minute later. Өтөрж өгөөлхгүй нэ тийм найдас мэдрэмж. Ягаад найдас байгаад байна. Oh my god. Woah! What the fuck? What the fuck? Өнөөдөр очтлоо. Йоо, 21808 даймд хоцсон. Уу, юу ээ, дэрэмө. Дэрэмө. Йоо, анх удаа энэ ивэнтэн дээр ингэж дарж үзээд тэг хожчлоо. Йоо, ямар амар мэдэрч байна. Би хэр хожихгүй гэж бодож байсан чинь ер нь бол зүгээр л одоо ингээ тэ госо генерал ингээ дарсан учраас тэр чинь бүр 2 жилийн өмнө ихтэй арсан нэг бичлэг байсан шүү дээ. Тэгээ тэднийг нь үдчихээд та ер нь бол 18,000 даа юм дараад госо генерал чинь шатаад дууссан шүү дээ. Авч чадаагүй. Тэнгүүд нь манай За алдсан ч гэсэн энэ бол угаасаа амар контент гэдэг асан чи тэгээ дараа нь явчихсан чи зүгээр хожчлоо. Йоо. Йоо, 3000-аар л 21. Харин тэг 3000 даа юм дарсан те сая. 3000 даа юм дүрээ дараад явж исэн чинь 21,000 даа юм болгож тэргээ хожлоо guys. Йоо. What the fuck guys. Одоо манайхын дээр энэ дээр гарч ирж байна уу? Вай, би яа гарч ирэхгүй байгаа энэ дээр миний нэр? Э? Миний нэр яа энэ дээр гарч ирэхгүй байгаа? Оо, гараад ирсэн, гараад ирсэн, гараад ирсэн guys. Оо, энэ нэр ёо, би энэ таа guys. Энэ нэрэ хождгий байна ой. Ёо. Одоо барийнх нэр энд явж байна guys. Ёо, энэ аралтай. Төш одоо энийг дарж исэн өөр хүн контент бараг хийж исэн хүн байхгүй юм шиг үлээ би бол харснаар бол 2 жилийн өмнө энэ бичтгийг хийсэн Госо Генерал ТВ. Тэгээ энэ дээр болохоор нийт 18,000 дайм дүрээд мань хүн авч чадаагүй хожоогүй. Тэр одоо арч гайс. Тэр дайм дэнад 18,000 дайммстай байгаа сты Госо Генерал. За тэгсэн чинь яасан бэ гэхлээр эцсийн эцэд 393 даймтай үлдээ дууссан. Бүгдийг нь алдсан гэсэн үг байхгүй юу? Тэгсэн чинь бай зүгээр 3000 даймтай мөрөөл гоччихдаг шээ. Oh my god. Би тэт нэр ингээс өөрийгөө хожно гэж юусэн бодоогүй шээ. 1 сая төгрөг хоччихлаа штэ та гэдэг. Төгрөгөрөө. Мөнгөрөө шинжилэт барь сая баялаа та баялаа.